За, блогчин болсон. За. Сайн уу. Юу гэдэг YouTube channel вэ танай? Юу ч хамаагүй бичин нэг. Нар чарлаа навчаа бичлээ. Тийм, энэ мод энэ арай. Яг оргиороо тийм ямар ч тийм нэг хасалт масалт байхгүй ерөөсөө шууд орно. Come on, come on. Вьетнам залуу байсан юм. Vietnam, Vietnam, Vietnam. Өгнө. Vietnam. Come on. Цаага босоо бүжиглээч. Ингэж юм ингэж. Та хоёр бүр яг шүү. Нөгөө нэг Ямар хөөрхөн бодлого. I don't care about the consequence. I don't care about the consequence. Нэг юм байх. Тэр нь одоо харж байгаа. Би бодлоо. За, хэнтийн бор өндрийнхэн Вьетнамд ирцгээсэн байна. Чи бас бор өндрийнхэн үү? Би эднийг танихгүй. Чи ямар цагаан юм, бор өндрөх чи бор авах хэрэгтэй биш үү? Би юу? Энэ. Намайг эзэн өөр. Бор өндрийн шар өндөр байгаа. Энэ одоо цагаан уу? Цагаан уу наа чи? Энэ цагаан байна уу? Нааш хоёр цаана. Ээ чи байж шилтэй байна. Ой. Төлөө чи жиг бор өндөр. Аль аль харъя бор өндрөх. Би угаасаа бор. Биш наа чи хар өндөр. Бор мөргээ бас өөрийгөө арай. Арай цайвар ч. Би бор. За, бороо бороо. Бодохгүй би хаална. Бороо. Чамайг Удахгүй. чи яг харавцсан. Удахгүй хавар болно, би харавсан. Хавар харахгүй маргааш л. Сая манай чи би ч борлогоо борлцоо. Тийм. За, 1 1 1. За, ингээ бид бүгдээрээ Бана Хиллз дээр ирсэн байна. Одоо ингээ олоолаа. Манай Монголоос, Японоос найзууд маань ирээд бөөндөө 11 үлээ аялахаар аялал маань эхэлж байна. А эхний өдөр бол би ганцаараа түрүүлж ирсэн учраас ганцаараа аялсан. Тэгээ өчигдөр нэг фейлцэн. Тэр нь юу вэ гэсэн, манай найзууд ирээд нөгөө миний Osmo Pocket 3-ыг маань элсэн дээр тавиад тэгээд gimbal маань гацсан. Тэгээ миний камер маань эвдэрсэн. Тэгээ одоо утсаараа бичихээс өөр аргагүй болсон. Утсаараа бичиж байна. Ямар ч одоо Бана Хиллз дээр ирсэн байна. Энд чинээс нөгөө бурхны гар мар байдаг гэсэн. Тэрийг нь очиж үзье. За. Энд ингээд загалснууд. За, ингээ бичнэ. Газараа дүүрэн зурагтай байна. За, юу вэ? Энэ нэг юм зараад шүү. Юу юм? Чихэр юм уу да? Сайн мэдэхгүй юм байна. За, нөгөө дээр үеийнх шиг барилга учраас айгүй хөөрхөн юм байна. Зураг мураг нь их гоё зуржээ. Оо, энүүгээр өстө загалснаар бужигнаж штэ. Вау, ямар хөөрхөн өнгөтэй юм бэ энэ одоо. Энээс идэж болдог юм болов уу? Яа, ийм дэнлүү нэг хятад ер нь энэ хятад Вьетнамууд ийм дэнлүү иддэг юм байна. За, энэ юу вэ? За, ингээ Бана Хиллз рүү ийшээгээ алхаж ийж нэлээ урт алхаж ийж очих юм байна. Энэ дээр үеийн үзмэр шиг музей шиг барилганууд нэг хөөрхөн юм аа бас тэгэж байгаад эднэр өстой янзтай юм байна. Тэгээд өнөөдөр бол жоохон халуун байна. Бүх хүмүүс лифтээр явж байна. Гурав дахь шатаар явж байна. Би ганцаархан энэ шатаар араас алхаж байгаа хүн байна аа бас байна. За, ингээд энэ өндөрлөг рүү гарахын тулд нэлээн дээшээгээ өгсөөд тэгээ дахиад дээшээгээ cable car суудаг юм байна. Cable car нь одоо тэнд харагдчихэв. Тийм суух гээд одоо алхаа явж байна. Тэнд оочирлоод бараг ирсэн. Энэ байгаль майхал нь ямар гоё харагддаг юм бэ? Алхаж юм шиг байна. Монгол cable car байдгүй гэж юм уу? Тий. Яагаад вэ? Нэгээр нь байгаа гэж юм уу? Өвөө нарт сайхан буу алж гинөө. Монгол cable car байгаа гэсэн байгаа л гэж. Хаанаас авч явж байгаа гэнэ? Зайсангаас. Улаанбаатарт чинь төв талбайгаас Зайсан хүртэл. Cable car-аар яв. Яй. Хүүш, энэ гудам модом нь яа хийгээд байгаа юм бэ? Энэ араа ийш ийшээгээ бичээ. Энэ гудам нь бүр өстө нэлээдтэй биш. Энэ ямар гоё үлгэрийн орон шиг юм бэ? Хүүхдийн нэг үлгэрийн орон шиг. Жоохон байхдаа ирэх юм бол их гоё сонин Чи бүр USJ орох юм бол цэцэг алдах юм байна л та. Намайг цэцэг алдуулаач. Даваад. Биш юм уу? Юу юм? Аа, Алтан гүүр бурхны гар, бурхны мутар дээр нэрлээ. Энүүгээр явах юм бол мөнгө их олдог гэж байна. 20 могой шээрэлснээс илүү их мөнгөтэй болно гэж байна. Алтан гүүрэн дээр явбал алт ихтэй болно гэж байна. 来，一二三，一二三，one more, one, two, three, one. За, энийг үзэж л энд ирээд байгаа юм биш юм шүү. Энэ миний одоо яаж хийсэн гэмээр л жоох сонирхолтой л юм. Яаж хийсэн байх уу? Яаж барьсан байх уу гэдэг нь сонирхолтой. За, зөрий зөрий зөрөө явъя. За, яваад яваад. Чигээр яваад. Энэ ингээд төөрдөг байшин юм байна. Тэгээ дотор нь оронгуут энэ ус нь цацраад бороо орж байгаа юм шиг төөрж явдаг. Сая нилээ хэд төөрж төөрж гарч ирлээ. Явж явахаар буцаад нөгөө газар дээр хүрээд ирдэг юм байна. За, энэ бол цэцэрлэгт хүрээлэн байна. <clears throat> Энэ хүүхэн чинь арай хөөрхөн хүүхэн цэцхэн дунд төөрсөн хүүхэн байна. Энэ ёстой хөөрхөн хүүхэн байна. Урдаасаа бүр хөөрхөн харагдчихсан шүү. Оо, энэ ёстой гоё хөөрхөн харагдчихсан. <gasps> Вау. Одоо орж ирж шин Instagram дээр. Харин тий орж ирж байгаа сте. Оо, энэ хоёр хөл нь. Тэгээ энэ гар нь. Тэгээ тэр толгойг нь ингээ тайлаад тавьсан. Оо, ингээ хөл мөл нэ. Марцан өөй. Тий. Аа, хөлийнх нь мөр нь юм уу? Тийм ш тий.